За би дочгоо газс бол босгосны сайдаас асуумаар байгаа. А ер нь одоо бид энэ 22 23 онуудад эрүүл мэндийн байгууллагуудад цэцэрлэгийн асуудлыг шийдэе гэдэг том зорилттой эрүүл мэндийн яам бас хүндэж ярьж байсан. За энэтэй холбоотойгоор одоо миний ажиллаж байгаа хавтас судлын үндэсний төв нийт цэцэрлэгтэй болох асуудал одоо бүтэн 2 жил яриад байгаа. Бид бас улсын харьяалалтай эмнэлэг анх удаа бас газраа тэлж чадсан нэг сайн туршлага байгаа. Урд нь дандаа газраа алддаг хулгай алддаг байсан бол хавтас судлын үндэсний төв хой талдаа нэг баг 3000 гаруй метр квадрат талбай сумын газар дарга бас захирамжаар батлуулж чадсан. Энэ дээр цэцэрлэгээ барих гад зураг төсөл нь бэлэн ингээ яваад байгаа. Энэ дээр одоо 23 оны төсөвт энэ орж байна уу? Ороогүй байна уу? Энийг ер нь шийдэх гарц гаргалгаа байна уу? Ялангуяа энэ эмнэлэгт бол одоо баг 80-аас их хувийн эмэгтэйчүүд байдаг. Тэр дотроо одоо сувилагч нар болохоор залуу эмэгтэйчүүд хүүхдийн одоо цэцэрлэгийн асуудал бол их тулгумддаг. Тэгээ нөгөө ээлжинд гарч ажилладаг. Тэр утгаараа ер нь бол одоо энийг дэмжих тал дээр сайтаа бүр онцгой анхаарч өгөөч ээ. За манай энэ жилийн одоо их хурал засгийн газрын хийсэн нэг ажил бол олон жил өргөлжилсэн энэ суглааны цэцэрлэгийн тогтолцоог хаалсан. За энэ бол одоо маш том одоо ажил болсон гэдгээс та бүхэн бүгдээрээ мэдж байгаа. За энэ хүрээнд бол энэ цэцэрлэгийн тогтолцоог бид нар байгуулгын цэцэрлэг гэдэг энэ шин тогтолцоог одоо гаргаж ирж дэмжиж байгаа. За тэгэхээр байгуулгын цэцэрлэгийг бол бид нар илүү нөгөө хувьсах зардлаар нь одоо дэмжиж байгаа ийм сайн жишгүүд гарсан. Энэ жил ихэд бол үндсэндээ нэг 1200 орчим хүүхэд бол байгуулгын цэцэрлэг тамрагдах энэ боломжууд нь бүрдсэн байгаа. За хавдар судлын эмнэлэг дээр одоо тэр газар дээр баригдах цэцэрлэгийн санхүүжилтийн их үүсрийг бид нар одоо ерөнхий сайдаас өгсөн чиглэлийн дагуу нийслэлийн хөрөнгө оруулалтын дээр тавих юм чиглэл өгсөн. Гэтэл харамсалтай сая нийслэлийн хөрөнгө одоо төсөв батлагдсан. За энэ төсөв бол батлагдаж чадаагүй байна лээ. За 23 оны улсын төсөв дээр угнаасаа нэг шинэ объект тавихгүй гэдэг энэ зарчим нийтэд нь үлдсэн учраас энэ цэцэрлэгийн их үүсвэр 23 он дээр одоо сууж чадаагүй. Одоо нэг шийдэл бол бид нар энэ олон улсын төсөл хөтөлбөрүүд дээр одоо тодорхой санхүүжилтүүд гарч ирж чадах юм бол тэрүүн ээлжинд бас энэ цэцэрлэгийн санхүүжилтийг шийдэх нэг ийм шийдэл байх бол гэж харж байна.